Тунд нэмэгдсэн өртөгийн суглаа хуурамч өгөх мэдээлэл ихээр гарах болсон. Иймээс цагдаа гэр бүлийн газар болон шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар зэрэг 5 байгууллага хамтран шалгалт явуулж байна. Шалгалтын дүн энэ 7 өдрийн сүүлээр гарах юм. Мөн шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар нөөтийн суглааг боловлуулах саналыг холбогдох албаныханд давхар хүргүүлэх юм байна. Энэ бол Баянгол дүүргийн иргэн мөнхчин тэрээр нэмэгдсэн өртөгийн албан татварын баримт бүртгүүлж эхэлснээс хойш 10 сая төгрөгийн бараа худалдан авч худалдан авалт бүрт баримт уншуулжээ. 20 оны 1 сард болохоор 119,987 төгрөг буцааж авсан. Дараа нь болохоор 2020 оны 2 сард 89,900 төгрөг буцааж авснаас ерөөсөө огт нөөтийн суглаад ерөөсөө хожиж байгаагүй. Мөн иргэдийн дунд азтан болоогүй хүмүүс гомдолтой байгаа учраас нэмэгдсэн өртгийн албан татварын суглаа худал гэх хардлага их байгаа юм а. Зарим хүмүүс нь хочдгийл юм байл л дээ. Гэтэ ер нь ал нэг тохирол явуулж байгаа мөртлөө нөгөөх нь ерөөс ард иргэд хөрсөн юм байхгүй. Худлаа л гэж бодож байна шүү. Нөгөөс 10 хувь авсан тэр ямар тэр суглаан дээр яг үнэн худлаа нэгтгэхгүй тэгэл болоо. Хоёр аваад угаасаа тэр ямар ч ашиг болохгүй л хэрэг. Нэг хэсэг нь болохоор зэрэг зүгээр хэдэн дахин дахин хожол байдаг, нөгөө хэсэг нь болохоор зэрэг өгөөл байдаг, өгөөл байдаг ингээд бэлээ одоо 2 3 жил л өвч ийн. Юу ч л авсан. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны тохирол явагдсны дараа иргэдийн зүгээс гомдол мэдээлэл их ирдэг байна. Тухайлбал тухайн өдрийн нийт дуудлага мэдээллийн 40-50% нь суглаанд хоцсонгүй хуурамч суглаа гэх дуудлага эзэлдэг гэлээ. Хэмжээний мөнгө эсвэл олон удаагийн үйлдэлтэй мөнгө оцсон хүмүүсийг нөөтийн албан агчтай одоо хамаарал бүхий этгээдүүдийг мөн оролцуулаад хуучин ажиллаж байгаад ажлаасаа гарцсан хүмүүсийг хүртэл олцуулж байгаа тулгал шалгалтыг бол манайх одоо хийж байгаа гэсэн үг. Бид нар ер нь бол 2016 оноос эхэлсэн нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хууль бол өнгөрсөн 5 жилийн хугацаанд бас хангалттай хэмжээнд өөрийнхөө зохих үүргээ гүйцэтгэлээ гэж шатар сайдад бол энэ суглааг одоо тодорхой хугацаар өөрийнхөө одоо гүйцэтгэх үүргээг бол хангалттайгүй биелүүлсэн учраас энэ суглааг бол одоо болёо гэдэг энэ саналыг бид нар хөргүүлнэ гэдэг бол хэлчихэд шүү дээ. Суглаа 2016 оноос эхлээ явагдсан. Энэ нь иргэдийн төлбөрийн баримтаа бүртгүүлэх цоор болсон юм. Суглааны хувьд холбогдох хуулийн дагуу зохион байгуулагддаг гэлээ. Эсвэл одоо татварын ажилтнууд нь очиод энэ гэл тээ тухайн мэдээлэл гарах хүрд бид нар одоо шалгуулах хүсэлтөөгөө шалгуулахад тэгээд тэдгээр мэдээллүүдээс батлагддаггүй. А нийгэмд харин яг тийм нэг худал мэдээллийг одоо ингээд цацсан нь буцаад маш олон хүнийг одоо нэг буруу ойлголттой болох ийм одоо байдлыг бий болгодог. Суглаа гэдэг үднээс нь биш одоо эдийн засгт оруулж байгаа яг тэр одоо талд эдийн засгийг бууруулж байгаа эдийн засгийн үр нөлөө талаас нь харуул энэ маань маш хөндөр ач холбогдолтой ажил юм аа гэдэг хэлхэн зүйтэй. 5 жилийн хугацаанд 1 сая 18,047 иргэнд нэмэгдсэн өртгийн татварын нийт дүнгийн 20% буюу 541.8 тэрбум төгрөгийг буцаан олгосон байна. Харин сүүлийн 5 жилийн хугацаанд 1 сая 88,971 иргэнд нэмэгдсэн өртгийн албан татварын суглаанаас 59.5 тэрбум төгрөг хоцсон гэсэн статистик дүн гарсан байна. За Монгол